Дуулна хэсэгтэй байх. Сайхан дуулах. Дуулдаг ингэдэж штэ. Дуулдаг сухад, дуулдаггүй сухад, барилдаг сухад, барилдаггүй сухад ингээд 4 сухад шүү дээ. Одоо сүүлд нь юу л залуу бүх сухад гэдэг 5 сухад. Сүүлд нэг сухад ч олсоод шүү дээ. Тэгж би нэг дуулдаг арилддаг юм шүү дээ. Одоо нугардаг сухад гараад зургаал болох юм шиг. Одоо тийм гарааг болох юм гэдэг. Өнгө арайдаг би ч гараа би бараа маяг юу? Жоохон гэдэг том жоохон барсгаар байна. За эхлэх үү. Том жоохон багтай юм байна. Настаас. Замаатад ингэж хөө юунэд хамлахгүй гэж нэг аятайгаа нэг хитэн өгс олчих тэгээд болчиххөө. Өнгө бас нэг улам харалчлаа. Гайгүй. Үнтэй хаалгаар харагдаж хар болно. Дээр нь энд шагдаж хар болно. Тхөө. За тэгээ. Гэрэл цацарсан нэмсэглэл гэдэг гэгэн жаргалыг ямагт авчирдаг энэж явцгай хүмүүсээ. Ер нь бол зан характер их сайтай хүн шүү. Тэгээд ерөнхийдөө бол нэг юм маазархуу тийм нарганч маягаар ер нь бол дандаа хүнтэй харьцана. Хоч! Хүүхдүүд. Монголын мөр ингэж бүлэгдэх байхгүй. Амар бүлэгч тараа. Ингэ тасдаггүй. Уунштай. Амар бүлэгч. Анхны зэ. Тэ, манай зэ. Охноос гарсан хүүг зээ гинэ. Хүүгөөс гарсан хүүг ач гинэ. Одоогондоо ач тэврэг байна. Монгол улсын тийм хууль байж тэврэг. Бид одоо автомат тэгээд нууцсан. Ятагаараа гаргаал тэгэл гаргалж бодоод нууцсан шүү дээ. Чи өөхөн гараа хөл одоо барьдаг чи. Энэ чихэнд юу вэ? Наадлын чихэнд. Ийм хийцэн багс. Байн да энэ наадлын чихэнд юм бэ? Хүш юу вэ? Энэ тастай юм. Юу вэ? Чиний хөөхгүй. Яахгүй. Оо юу ч байхгүй шүү дээ. Оо чи. Чи энэ юм үзэж байд. Юу? Нэх бай. Ахаа их ч тийм хөө таамаа гэж тийм гойлгод талгандаг юм байхгүй зүгээр чи шүү дээ. Бүх юм бол тийм ээ. Нэг тэгээд хэлчихтэй. Таны ээж чинь ингэдэг. Шүн тохол энэ хат хэлчихсэн. За ээж нь ингэдэг. Эдэн үү. Сонголоо. Эмээг ингэдэг. Хэлсэн. Хэлээгүй шүү дээ. Эмээг нь ингэдэг. Сараа. Мандаа. Өөг ингэдэг. Сүүги. Сүүги. Яа, юугаас тас. Мундаг аян гарч ишээ. Ахын ингэдэг. Сэги. Ах чи хүүтэй шүү дээ. Хүү ярилдахгүй. Горцо дэмий гонцгоон дээр сакс тоглож байна. Антис. Чи байж гэдэг тийм. Барилдах. Мэг барилдах. Такс болно. Сакс болно. Монголоор сайрч. Ерөө 4 сар болж байна. Монголоор ерөнхийдөө ярин тэгээ та нар түүгээд ойлгороо заяа. За. Тий. Сакс болон заяа. Тийм ээ минь хөө. Ах бол зээтэйгээ ихтэй мундаг тоглолт юм байна уу? Үе тэнгийн шил үзчих юм байна. Оо энэ ч одоо яах вэ? Бацаана гэж үзсэн. Адилхан зөмжөөл л дээ хоёлаа тийм бацаана. Эмээ бацаана гэдэг муугаа хэлээд штий гэдэг. Бацаана гэдэг чи хөөрхөн үг тий? Тийм шүү дээ. Хөөрхөн үг тий. Муу үг тий. За муугаа үг гэж. Энэ ахын болохгүй юм гэж байна. Бацаана шил болохгүй юм гэж. Sorry уучлаарай за. Зөөлч. Сандч юм. Окей, санди. Яа. Иймэрхүү юм зааж энэ ардын багш нь өөр багштай эмэгтэй бас багш. Өндөр багштай. Тэгэхээр яаж болох вэ? Гараа энэ шөөч инээж байгаа. За. За инээж дахалч. Өөсгөө инээж дахалч. Энэгээр За инээж дахалч. Сэтгэлээс энэ түнчт юусэн. Ваагуутай уулзахад энэсэр бол талаас үлдээ хөхрсөөр байгаа салдаг тийм л сайхан. Олон хүн гал ярьж байгаа. Инээдэг заан гэж байсан. Одоо биш бас нэг юм хэлээ. Өсгөд төр өрнөн дэлгэрэх хуурнын шуугч хурц шаламга нэг 6-7 шимхтэй л дээ. Чимхтэй. Одоо дээр нь одоо нэг үстэй инээдэг цаан гэдэг
Инээдэг гэдэг чимэг гэдэг юм. Олноо инээдэг гэж. Олондоо инээх гэдэг юм. Тийм инээдэг чинийг авд юм аа тэгээд тийм бас оруулчмаар юм шиг заримдаа санагдчих шүү дээ. Өөрөө бол үгүй цайлган цагаас ихтэй унсын давсан шинээсэн хөхөрсөн сайхан одоо тийм хэнэггүй гоньгүй зангаар үзэгч олон төмний баясгаж байдаг. Монголын баяр наадмын чимэг нь байсан. Улсууд инээдэг сүхбат, том сүхбат, гавьяа сүхбат, гарьд сүхбат, заан сүхбат гэж олон хэлдэг. Тэр инээдэг гэдэг нь бас тодорхой хэлээ. Гэхдээ чи үхсэн хийгээд инээгээд хэт юм бэ гэж би нэг асуулаад барилдааны дараа. Унчхаа тэгээд дараагийн инээх ингээд би уурсан чи тэгээ ууйлах юм өгч. Юу гэсэн үг вэ? Хоёр хүч тэнцүү нөхөр. Цагийг үзэж, олонний цагийг барж, олонний өмнө цэнгэлж наачхаад би аргагүй унж. Одоо өөрөө муугаач бай, тэр үнэ сайнаач унж. Тэг унчхал дараад уйлаад үйл чинь ямар баяр цэнгэл болдгоо. Нэгэнд баяр цэнгүүлж байгаа учраас инээх л өстой. Гэж нэг хэлж ийсэн шүү. Миний өнөөгч юу нэг онгоо байгаад байгаа гайгүй шүү дээ. Би ч бас онгоо нөхдөй гайгүй шүү дээ. Баянаагч бас өөрөө бас онгоонд их цохоо, онгоонд их орно. Баянаагч зээ яваа таяр хин хар юм байна. Би ярэ гэлгэр байлгүй гэсэн. Манай сугат чинь уг нь бол ховдын гаралт юм шүү дээ. Фунцуггүй бол ховд аймаг. Тэгээд зэрэгт 100 хязгаарт байжгаад тэгээд налайхан уурхан их хэлгээл дээр налаг дээр сурсан. Ээж нь Баян хонгорын Баяа сумын. Одоо ээжийн дөрсөндөө аймаг харсан сэрэ дарсан гэж байж л байна. Ээж нь мөн налайхад хэлгээл дээр очсон. Сугат маань өөрөө налайх төрсөн. Яагаад Баян хонгор гэд явцсан гэхлээр би аавга ховдын гаралтай гэдэг сүүлд ховд аймагт очиж ховдын чандмын сумд лөө ямар наадам төлөө төрөөсөө ховдын гаралтай гэдэг мэдсэн шүү дээ. Тэрнээс би шууг нь ааваараа ховд гэж залуулах хэрэгтэй юм билээ. Ээжрээ Баян хонгор гэж байгаа. Уг нь бол төрсөн нутгаараа налах залуулах хэрэгтэй юм билээ. Гэтэ би 3 нутагтай хөнгөд Тэр 80 онд Пенер сурагчдын 5 дугаар спартакиад өөр хангай аймагт бүсийн тэмцээн гэж болж хахад анх танилцчихлаа. Дараад нь тэмцээндээ орчхоод тэгээд намар хичээлэх хэлэхэд над дээр уулзъя гэдээ анх ирж ийлаа. Манай ангийн хүүхд орж ирээд танаа тайч байна уу гэж ороод ирсэн. Байна гэ тайчаа барай гараад ирсэн чинь. Наашир чамтай нэг хүн уулзъя гэнгээ харсан чинь сөхөө зогсчихсан. Тэгэхээр зэрэггүй би уулзахгүй гэж буцааг өгöd орчихсон. Хөдөлмөр нийгэмлэг дээр явж байгаа л одоо миний анхны багш инхтя гэл багшийн дэдэг төгсөн манай волиулчин багш маань намайг олж хараад тэгэл волиул руу оруулаад тэгэл би ч гэсэн ингээл бас ордон дээр бэлтгэл хийгээл манай хүн ч гэсэн ордон дээр бэлтгэл хийгээл хоёулаа ингээд явна. Тэр үе одоо нийгэмч тэр тийм байж тээ. Тэр нөгөө хүмүүсээс их нуугдана. Заастаа харагдаж болохгүй хоёул ордон дээр очихоор танихгүй хүн шиг явна шүү гэл ингээ нөгөө ярилцсан учраас танихгүй хүн шиг л ингээ явдаг. Тэгэл орой гэрээдээ явах болохоор зэрэг нийлдэг. Тэгээ нуугдж явдаг байсан чинь нэг өдөр баригдсан яасан гэсэн чинь одоо манай энэ төвчин зааны авгаа солонгоо ихч маань манай волиулын үнэлтэй. Тэгэл бид нар байжсэн чинь сараа чамааг би барьцсан шүү л гин. Яаж барьсан гээл тэгсэн чи чи нэг бүхийн залуутай явд юм байлээ. Гэл гүрэл. Тийм ерөөсөө. Би та хоёрыг явж байгаа чи харсан шүү дээ. За тэгвэл хин хэлж гээл тэгсэн. Яг хэлжээ шүү. Хаана явж ийн гээл тэгсэн чинь багшийн дэдийн буудлаас та хоёр автобусан цугаал явсан. Яг ерөөсөө гарцаа байхгүй гээл тэгсэн. 2 өдөр гүрийгээл тэгэл баригдсан. Тэгэл яг хэлжсэн. Тэгээд
хоёрыг айл болоод ханилахад бүхтэн өнчин байсан. 7 дугаар ангид байхад наав нас орсон гэж байгаа. Тэгээ бид нэр төгсдөг жил ээж нас ороод тэгээ ээж нас орсон гэд манай ангийнхаа ирээд чи очиочтэй чамайг л аявуух яриад байна гэд тэгээ би очисон. Очиход үнэхээр өрөвдөлтөй байсан. Дан эрэхтэй чи ихээсээ 8 л эрэхтэй байхгүй. Тэгээ нэг хідэн дүүнерт байгаа тэгээд намайг хараад ингээд саваад яг унжис тэр үед нөгөө ирэхгүй л гэд бодож ирсэн юм шиг байна. Тэгээ ирсэн. Тэгэл миний сэтгэл шал өөр болсон. Тэгэл дагуулал ээж дээр аваад атсан. Тэгээ манай ээж чи зөв хүн сонгосон байна. Сайн хүү байна гэж хараал хэлжсэн. Амьдрал хөндлөлттэй те амьдрал хатуу туулна шүү дээ. Аав ээжийнхаа нэг сайхан илүү шатаагүй. Хатам аав ээж хоёр минь амьд байх. Тэр хоёрыг их баярлуулсан. Манай хатам хөшин Төв аймгийн хүн байд. Тэр хүн их баярлсан байна начин болоход. 67 жилийн оюун баяр наадамд амжилттай сайн бэрэлсэн залууг намсрайж Сүхбат эднэв соггэрнэр бүгд наримдах Монголоор дулсын начны цол тэмдэг болох ёслол үндэсний их баяр наадмын өргөн хүндлэл боллоо. Анх 1980 оны Пензенский сургуулийн 5 дугаар спиртгад гэж одоо тэр үед чинь одоо хүүхдийн бага олимпиад үндсэндээ тэнд одоо том зөвхт маань налах одоо тэр үуч орион гэдэг байсан. Налах орионоос би Пензенский сургуулийн ордноос анх одоо үндэсний хүүхдийн барилдаанд 15-аас 16 наснд анх битгаар барилдаж том бор хүү. Тэгээд анх танилж налахын Сүхбат гэж юм. Тэгээд нэг том гартай. Бид нар яа танилцсан гэхээр 1980 оны Москвагийн олимп маш олон төрлөөр оролцсон. Ойрхон учраас олимпийн бааз гэж байгуулад улсаас засгаас хөрөнгө гаргаад за ингээд тэр хацтаад бэлэг сургуультанд гарахад анх налахаас эдэ төгрөгшин шавгаад Сүхбат маань Сисэр гэж үгнэ цэдэн содн хоёр маань ирдэг юм байна. Хоёр жоохон хүүхдэлтэй бид нар яаж. Тэгээд энэ яагаад ийм жоохон хүүхдүүдийн томчууд имлэл гарч байгаа юм бэ гэж асууд энэ өсрөөдөлтэй хүүхдүүд байгаамаа. Тэгм учраас одоо ингээд бэлэг сургуультанд гаргаж байгаа гэсэн манай шигшээгийн багш нарын бас их тийм алсын хараад та тийм бодлого байсан байна. Тэгээд хөдөлгөөний хөвсөл сайтай жоохон байсан тэнгүүд 74 төлдөг байсан. Цэдэн содн 52 төлдөг байсан. Хоёр сайхан тийм хүүхэд ирж бэлэг сургуультанд гарч байсныг би тод санаж байна. За Сүхбат бүтээр анх 1987 онд би Дорноговт ажиллаар явж байхад улсын наадам болоод тэр нэг 3 хар залуу аймаг арслан баян жаргалтай. Тэгээд түрүүл аймаг арслан цол авчихсан. Тэгэл түрүүлсэн бүхэд баяр хүрэгдэхтэй адилхан очоод нэг 70 мөрнөөс нь хөлс аваад тухамдаа өргөл хөдөлмөр нийлүүлэх барилдаг байсан. Ингээ заалны барилдаанд барилдахад нь очдог хардаг дэмждэг байсан. Тэгээ яванда татан танилцсан. Би анх Сүхбат гардтайгаа 1988 онд Улсын баяр наадмаар цог давж байсан оны начингууд бид нар 96 оноос эхлэн бид нар би Сүхбатын галд ЗААН тэрэлжид наадам бэлтгэлд гарч тэр мөчөөс эхлээ бид нар нэлээд гүнзгий гэрүүлийн хэмжээний найзууд болж үерхэж байлаа. Ерөөсө тодорхой зорилго тавил тэрнийг төлөө зүтгэждэг. Ямар ч бэлтгэлээс ухардгүй. Даашаа илүү хийдэг. Ерөөсөө тийм бэлтгэлтэй их үнэж хамгийн түрүүнд бол хамгийн сүүлд гард. Нэг бэлтгэл дээр нэг 3-аас 4 хийлэг бол ер нь л авчдаг. Хүүхэд байхасаа бид нар одоо энэ нэвтрүүлэгч гамбаа Цэдэн содон жавхлан төгс жижиг Сүхбат Баттуул амраа бид ч нэг хоёр их хэрлөө. Бид ч яг л нэг үе тэмэрчтэй. Тэгээд бэлтгэл дуусны дараа нэг онооны барилдаан гэж хийдэг байсан. Ер нь л Сүхбат л ер нь төрүүлдэг. Тэр барилдаан дээр яагаад гэвэл өөрөө бэлтгэл сайн хийгээд бид тэр зутсан багт баагаа бол улмал санаасаа ичтэй. Ер нь баагаа гэдэг нэрийг одоо энэ нэвтрүүлэгч Ганбаатар Цэдэн содон модон маань жишээ тасалж болгоч. Энэ жижиг Сүхбат бид одоо тэр үчин залуучдын шишээ өгд дөнгөж байгуулагдаад тэгээд бид залуучдын шишээ өгд ордог. Сүхбатын баруун хөлөндөө ингэж яхаар ингээл хинэгч байсан хамгаалгачдаг. Гэхдээ гар марчин том байдаг энэ баавга шиг юм а чи. Гэт анх баавга гэдэг цолын тэнд өгч. Юу баавга шүү гэдэг юм гэл. Тэгээд сүүлдээ тэр нэрэндээ бүр тасцаа одоо бид нар ч бараг том Сүхбат гэхгүй тэгэл баавга л гэж ярьдаг. Баавга байр баавга хаана байна л гэдэг. Тэгээд гэр орныхан ч бүр тасцсан. Ер нь бол өөр манай баавга чих юмд их хөдөлмөрч. Ерөөсө бэлтгэлээ хийжээ дараа нь бэлтгэлийнхаа
хувцыг өөрөө угаагаад өөрөө тэрнтэйгээл тэгээ нөгөө гарандаа бэлтгэл хийж яана гэж өөрөө тэрнүүдийг тэгээд их нямбай. Тэр нэг танилцчаал би нэг уулзах гал нэг очисон. Тэгээд очисон чинь харин нэг улаан дэлэн өмсцэн ингээл үнээ саацсан суужсэн. Тэгэл би гайхаад хөөх ямар гоё юм бэ ч гэсэн үнээ саадаг юм уу гэсэн чинь жоохон нэг ичих маягтай. Харин ээж байхгүй болохоор би саадаг байхгүй юу гээл тэгэл үнээгээ саачаал гарч чи ямар мундаг юм бэ гэд би бас магтчихсэн тэр үед. Шаардлагатай өдөр гэрноо цэвэрлж байгаа байдал. Ерөнхийдөө манай монголчууд чинь л эмэгтэй хүн л гэрээ ажил хийдэг, эмэгтэй хүн тийм гэд нэг тийм ойлголт байдаг. Тэгээд тэд нар яах юм нөгөө ихэс 8-8 эрэхтэй хинийн гэхийн тэгэл бүгд ажилд сурсан. Ер нь бол манай хүн гэрийн цэвэрлэгээ энтрийг бол баг надаас нарийн хийн. Хоолны их мастер. Би зүгээр одоо орос хоол хийж байгаа нь мэдэхгүй. Монгол хоол, боодог, хорхог тэгэл янз бүрийн шарсан мах, шөлтөөл, бууз хуушуур хачин гоё хийн. Цагаан сараар би эдгээр ах ч гэсэн очиж золгодог, цолын хөндлээд. Тэгээ золгоход нэх гоё ширээдсэн. Гээд эмэгтэйвний бүдүүн гэзэг ороодсон юм шиг ингээд 5 гээдээ засдаг. Тэгээд шинийн 3-нд идэгээ болгохлоор над руу хой хүртээдэг. Тэрийг авахгүй би бас хүлээдэг. Өөрөө тэрийг гардаж хийдэг. За гарчгүй хон жилдээ бодлороо өрөөлинг аз жаргалтай сайн сайхан сансан бүхэндээ хурц самж цоол нэмж за өнөр өтгөн өрөөгөө танихгүй баян тэгээд аз жаргалтай сайн сайхан болтугай. Тэгэд манай Сүхбат үлх чанга дуутай хүн штэ. Характер нь тийм. Их чанга дуут. Манай нэг орцонд нэг эмээ байсан. Гэхдээ өчтөд таад Сүхбат ирсэн үү гэсэн. Гэхдээ тэглээ та яаж мэдв гэсэн. Гэхдээ яг орцоор орсон дуу нь хадчихлаа гэсэн. Манай шин 4 давхарчуд. Тэгэхэд Сүхбатыг чинь 6 давхартай байсан 19 дүрээр. Тэгээд Сүхбатын орцоогоо дуу нь бас гардаг байсан байхгүй. Тийм чанга дуутай. Би нэг өвөө эмээ дээр өссөн байхгүй. Тэгээ манай өвөөгийн чихэн нэлээ хатуу. Тэгээд их би чанга ярьдаг. Тэгэл өвөөтэйгээ ярих чанга ярьдаг. Тэгсэн чи баав айгүй чанга яриад байна. Тэгээс хөө одоо чанга яриад хаан за энэ яг өвөө эмээ дээр хоёр өвөө эмээ нь хоёулаа дүүлийн юм байна. Тэгээ хоёулаа танилцал яриад чи өвөө эмээ дээр байдаг гэсэн үгүй гэж. Чи тэг энтэйг байдаг гэсэн чи оо би аав ичдэг. Оо за танаахан чих хатуу хүн байгаа юу гэсэн чи. Хөө байхгүй юу гэж яаж ийн гэж орилоо. Тэгсэн байгалаасаа тийм чанга тэгж ярьдаг. Баянаагч тэгээд олон хүн сонсомоор шүү дээ тэр хөгжим нь. Гэхдээ Америк хүч ганцхан амиа оцруулгаа шууд. Энэ өстө 8-ны ухааны энэ ганц хүн сонсож хийх гэж шүү дээ. Дахиад энийг авахгүй энэ болохгүй нь шүү дээ. Би энэс сонсчих байна. Баянаагч та мөнгө хэмжээд хүүгийнхээ хөвчөө сонсчих гоо шүү дээ. Одоо манай үеийн тамирчдаас хамгийн түрүүнд хөвгтөө уулсан. Сүхбат тэр өхөнтэй уулсан. Би болохоор зэрэг за яг аав нь одоо бүх хүн юм чинь хүү гарвал бас их гоё юм да гэд бодож илаа. Одоо гэх шиг юм ингээл харуулцдаг тийм байдгүйсэн чинь тэгэхэд чи ямар хүүхд гараасаа гэж бодож ийн гэж асуухад охин гараасаа гэж бодож. Чи яагаад охин гэж? Биш гэрээсээ 8-8 байна шүү дээ. Манайх тийм охин хүүхдгүй айл байсан болооч тэр юм уу би охин гарахыг л хүсэж чинь гэсэн яг төрсөн хүслээр охин гарсан маш их баярлсан. Манай ч нөгөө сэтгэлийн хөдөлгөөн тэгээд баярлж байгаа энэ төр хүний нүдэнд маш их илтээр тийм ингэж нөгөө харагдаж баярлдаг хүн учраас маш их баярлж ирсэн. Одоо энэ улсын зам баяр сайхан улсын ачаа амраа хоёрыг дагуулад 1-р төрхт ирсэн. Би 1-р төрхт төрсөн баг. Тэгэл жоохон байж байгаа алей хар гэлтэгдэг гэсэн. Тэгэл жоохон байж байгаа чи хар гэл нөгөө хоёроо цонхоор л өргөл харуулад байгаа. Манайх чинь дандаа байна тэр юм чи охинтой болоо сайхан байна. Тэгэл бид нар ч бол бүх юм чи бас хүүлгээ бодож ирсэн. Ерөнхийдөө ингээд 2 хүүхдээ гарахад дөнгөж хараал тэмцээнд явал яг тийм үед дандаа таарад байсан. Охиныгаа төрөхөд бол байж исэн л та тэгээд төрхөөс гарах болоход тэмцээнд яваад өгсөн. Тэгэл ээж маань намайг гаргаж исэн. Би ямар сандаа 2 дахь хүүхдээ гаргачаад төрөхөд нөгөө хүүхнүүд чинь чамайг хэн ирж авах вэ? Нөхөр чи ирэх үү? Нөхрөө чи харъя гэлдэг юм чи. Манай ээж ирж аавна гэлдэг зэрэг. Чи нөхөртөө гэж худлаа яриад байгаа мó гээл намайг гойгоо тэмцээнд явцсан гээл. Тэгээ би бүр ойлж исэн шүү дээ. Би яг нөхөртөө мөртлөө нөхөргүй юм шиг 2 хүүхдээ төрөхтөнд хоёуланд нь ээж маань ирэл авах юм. Тэгэл нөгөө нөхөр хүү өвөл 1 сард гарсан. Тэгэл яг Тбилисийн тэмцээнд таарал төрөхөд очиод хүү төрлөө гэдэг мэдээл тэгэл явсан. Тэмцээнд явсан. 2 хүүхэд гарснаас хойших залуу цаг өөрийнх нь насны ч байсан, шгшөөгийн тамирчин ч байсан. Ер нь амжилт бол дараагаар их гоё сайхан явж исэн л та. Улсын начин цол аваад тэр жил манай хүү төрөөд
Тэгээд байранд ороод 3 давхцсан үйл явдал 88 онд болж илаа. 88, 89 оноос л амжилт нь гарч эхэлсэн. Ер нь гэхдээ энэ спорт бол залуу нас ааг омгил юм байна. Тэгээ ер нь Сүхбат бол энэ байгальдаасаа тийм сайхан хүчтэй ер нь бол өөрөө гол ёсны гэр гэдэм хүчүүдийн. За Фунцгийн Сүхбат бол Монгол өхийн барилдааний талбарт ч дэлхийн олон улсын тавцанд хөгжиж олимпийн хөтөлбөрт орсон бүхэн жилийн барилдааны дивизионд ч аль алинд нь одоо цээжиндээ хэдэн богт тоологддог ийм хөө. Жишээд би ойд байнаагаа л явах хүссэн ярина. Сүхбат маань одоо Азтай бол одоо хамгийн олон төрүүлсэн бүгштэй чөлөөт өгөр. Чөлөөтөөр өшөө жоохон тийм зах зээл гараад ингээгүй байсан бол дэлхийн аврагч болох юм. Баримттай л байсан юм. Азийн аврагт одоо тэр чинь 90 онд Азийн тоглолтод төрүүлж дэлхийн аврагч болоод 91 онд дахиж очиж дахиад төрүүлж байгаа. 92 онд дахиад очиод бид нар 90 онд Азийн аврагт очиход одоо тэр ЖДД гэж дэлхийн хошоо олимпийн мөнгө медальт тэр аврагын нутаг дээр нь 3-0-оор хожно гэдэг бол одоо ямар хэмжээний бүх вэ гэдэг. Тэгээ Иранууч өөрөө бүхийн орн болохоор Сүхбат их сайн тань. Тэгээ Сүхбат л гэж хорлоод ер нь одоо манай үеэс энэ дээд үеэс Азад 3 завсарлгүй төрүүлсэн бүх бол одоо одоохондоо бол гараагүй л байна. Би Иран ядаж үзээгөө. Иран хараад ухаачдаг. Нэг сонсоод өрөөдмөр нарж байдаг шүү дээ. Би өрөөдмөр 82 оноос хойш Моби тэрнээс нарж шүү дээ. Одоо чинь баян мөнх аврагч дээр үеэс дарсан байхгүй би. 90 оны Токиогийн дэлхийн аврагын тэмцээнд барилдаж 82 хэмжээнд дэлхийн аврагын хөлн талыг авсан. 1990 оны Бээжингийн Азийн тоглолтод төрүүлж алтан медаль Монголоос ганцаар авч ирсэн. 91 онд төрүүлж ирсэн. За миний боцгол бол Азид 3 удаа Азийн аврагт төрүүлж ирсэн. 2 нь Азийн аврагын тэмцээн, нэг нь Азийн тоглолт. Азийн тоглолт гэдэг их онцлогтой. Юу 4 жилд нэг болдог Азийн олимп байхгүй юу? Одоо энэ спортод бол одоо зөвхөн усууд төрүүлсэн. Тэний нэг нь бол яг манай Сүхбат. Ираны магазины аяд Монголоос Фунцгийн Сүхбатнаар алтан медалийн жилдээ барилдагаас иргэ. Энэ барилдааныг 1968 оны олимпийн хүрлийн медаль спортын гавьяат мастер Данны Шаруу тайлбарлана. За энэ жингийн шигшээ барилдаанд алтан медалийн төлөө манай бүх Сүхбат Ираны бүх магазинаас барилдаж эхний оноогоо авлаа. Käändet on nomon tuloseri kymmenisen vuotta. Ona hurun vastattavaa. Ona avda. Ona hurun ajarisetta. Soyulsun vuotta müktattu vuotta. Da yemi tilgana avda. Ona zırga durup borcun. Aslında da huatı dangıda. Mana bu çizim samgı yankıda aslında da Сүхбат avda. Янгысында ирэх оны дэлхийн аврагын хүрэн медаль манай Сүхбат алтан медалийн болцыг хангада. Фунцгийн Сүхбат анхны яд. Орсон тэмцээн болгонд Ираныг би шааж байгаа юм чинь. Тэгэхээр чинь хаана хожигдсон Монгол Сүхбат хожигдлаа. Хаана хожигдсон очоод нутагтаа очоод ярьж байгаа шүү дээ. Монгол Сүхбат хожигдлаа. Бээжингийн Азийн тоглолтод Монгол Сүхбат шинэ жадидыг хосууллаа. Азийн аврагт Японд хэн хосуулсан. Бас Иран надад хосууллаа. Азийн тоглолтод нэг Азийн аврагт 4 төрүүлнэ гэсэн 5 төрүүлнэ. Тэг чинь 5 Ираныг хосч байгаа шүү дээ. Тэгэхээр тэд шаруулсаас очсон мэт юм шүү. Мэдээ очлаа. Хин тосууд надад Монголын Сүхбат хосуулсан. Иран гэсэн чинь өөр хүн гаргаж ирж байгаа. Энэ сая Азиад хосуулаад ирсэн. Дахиад гадаа хүн гаргаж ирж шүү дээ. Дахиад усаад байгаа шүү дээ. Тэгээд дахиад энийг хосуулсан. Дахиад дараа гараад ирсэн шүү. Дахиад усаад байгаа шүү дээ. 5 юм дарахгүй юу? Тэгээ Иран ч ухаат чи. Тэр үуч одоо яг зах зээл гараад юм чи хүнд тэгээд хүн бэлтгэл хөөгүй юу. Эглгүй бид нар хөөхт байхсаа дуртай суучаас бөхөөрөл тэр үед явсан. Тэгээ Ирануудад ингэж чиний хэлдгээр тийм хямараас ирж бол хайр шиг хайрладаг. Тийм ээ? Тэгэхээр чи хүний чинь хямар лунда янз янз зүйл болоо шүү дээ. Аваа мөнгөтэй байлаа шүү дээ. Ахын балкон дээр мөнгө нууцсан байлаа шүү. Шуудаа бодаа дотор мөнгө хийцэн байлаа шүү. Бас улаан авчир баадлаар нэг. Бүхий орн гэдэг одоо мэдээж Америк зөвлөлт улс Иран, Болгар, Монгол гэж байна л да. Ираны ард түмэн бол Монголын бөхчүүдээс Сүхбатыг баян мөнхийг үнэхээр биширдэг шүтдэг байсан. Вэригүүд Сүхбат, вэригүүд баян мөнхөд орилдог. Даваад гарч ирэхэд нь
яваад өнгөрсөн газраас нь ажил авдаг. Төхөөр нь мөнгө чигдэг асуудал бол ганцхан Сүхбат л байсан шүү дээ. Өөр ямар ч хөл байхгүй. Тэгэхээр надад бол яраа саваа цовбаа гэж хүлээд үнсэл үүлээ төрхөөр мөнгө хийгээд байгаа. Тэгээд жирэмсэн юм шиг болчих юм мөнгө хийгээд. Тэгээд тэнгэрдээс ингээд тойроод хүмүүс тэрүүгээр явж байгаа ш тэрийг яаж байгаа. Мөнгө хийгээд байгаа мөнгө зөнтөө. Тэгсэн давааж өгш энэ тал дэндүүгөө энэ тал наваа дагаа явчих. Тэгээд ганц нэг унаш тэрийг хоёроос түгэл. Тэгээд ингээд тэрүүг хооронд цэнгэлдгийн ингээд стадионы хажуугаар нийлээд талаар агшаа хагасаа тойроо тэгээд доошоо хуцнаг өрөөл ороход ийм мөнгө болж байна. Яраа тэгш битж байгаа ш. Тэгээд ороод тохогоо татаад ингээд сарах гэж мөнгө хасгаж байгаа. Тэнгүүтэл нь дэндүү юм чи давааж өгш ингээд толгоол болж байгаа. Нилийн ийм болж байгаа шүү Ираны мөнгө. Тэнгүүд нэг бол ингэ цацаад. Би ингэ цацаад доор гүхээ аа гэсэн чинь байхгүй хин цог байхгүй. Монгол нэгэн камер, хоёрхан камер гэсэн боддоо. Монгол улсын хэмжээнд телевизийн радиогийн хэмжээнд хоёрхан камер байсан. Шой нөгөөд ийм том хар камер хүндтэй. Хүнд камер байсан те. Тэгсэн чинь тэрийг нэгэн заяа баясхан заяа биш гадаад тавьчихсан. Алтцаг зарцсан. Алтцаг шас яагаад арга хэмжээ аав маа цалингаар торгол гэж тэгэл аргалж байгаа гэсэн. Монгол улсын телевизийн сөнөөсөө өлж ийн ахгүй нах. Цүнх дүүрэн. Энэгээ хоёр баярлалаа сте. Би вакцин мөнгө тоохгүй дээрээс нь ингээ зөвхөн жоохон нарийнстай нэг шиг авч өглөө. Хамаг аваад гэж дуусахгүй. Нэг аваад. Бага наасан цаасаас юу ч болоо $1-2 байт юм аа. Ярианы хямдхан $3. Джейнс өмнө $5. Монтана шүү дээ. Монгол Монтана байхгүй ч 3 5 дакраар өмсөн шүү дээ. Гайд оруулахгүй. Ороо борцгоо нуурахгүй. Энэгээр нуурахгүй. Жижигээс өмсөөр байгаа ийм 5 дакраар өвдөө нуурахгүй шүү дээ. Дахмаар нуурахгүй. Амар 5 хатууш яйсэн өмсөж байгаа. Тэгээд ингэ дуурж явах ийм л юм. Хар хөлс гоож салтаа хөлөөд ингэ нэгд будган шаацсан. Тэгээд гайд зүгээр цам цомсож 5 6 дакраар өмсөж. Ороо борцгоо гар нуурахгүй. Аасууд өгч чадахгүй. Хасууд ингэ тавьж шүү дээ. Ингэ бөө цамд өмсөж явах. Монгол оролдгүй байсан юм чи. Сүхбат бол их дайчин барилдаантай. Өөртөө зориг тавьдаг. Гэхдээ нэг монгол хүний нэг тийм характер, өөрийнх нь характертэй. Хүнээс айдаг. Дэлхийн аваар хөл метр авсан удаа ингэдэг байхгүй. Монгол заяа Оросыг хожиж дэлхийн аваар хөл метр авсан 2 байдаг. Бусдын дандаа гадныг хожиж медаль авсан хөл метр авсан. Энэ чинь медаль бас дандаа чанартай чанар гэж байна шүү дээ. Лувсангийн инквайр гэдэг чон инквайр 74 инквайр зугуутыг хожиж авсан. Зөвлөлтийн зугуутыг 74 хожиж авсан. Хөл метр авсан. Нэгэн би Оросыг хожиж авсан. Гарна гэж бэк гэсэн тэр байхгүй. Суганд гараа авчихсан гэж авч чадахгүй гэсэн. Авч чадахгүй. Би зөвлөлтийн дэлхийн авахтаа хөрлийн төлөө байхгүй. Тэгсэн чинь Японд цаанаас зөвлөлт СССР гэсэн хувцастай хин нөгөө яриг гогшлыг авч чадчих. Наас маа даваж өгч олимпийн мөнгө медаль даваж өгч Монголыг Сүхбатыг гэдэг намайг авч чадчих. Даваж өгч намайг гаргадаг гэж. Миний хөө юу гараа. Ойрхол ажигтар цэвэр явж болохгүй шүү. Өөр айц нууч надаас өмнө. Би өөрөөр даваж өгч. Айц мэвэл яг. Ганц сонгороод 3 оноос дахиад үгүйс дахис авч гоод 6 оноос. Нам тэгээд их өөр. Тэгээд хөрд метр авсан шээс дэдтэй байгаа шүү дээ. Танаа яагаад ингэж савчтай савчж байгаа юм шиг биш. Би чамайг зоригжсэн агш зоригжсэн. Ираны алдарт бүх Фаллах мөн Ираны алдарт бүгчүүд хүрэлцэн ирсэн байгаа юм. Фаллах бол манай гавьяас мастер Сүхбаттай нэгэн үеийн хүчтнүүд Ам бүүж аль хошорын жагаа Сүхбатын би Монголд анх ирж байна. Монгол бүхийн орон тэр дундаа дэлхийн нэртэй том бөхчүүд танай оронд байдаг л да. Миний хуучин танил найз Фунцгийн Сүхбат инкэ нарын ган онгоцны бодол буугаад л асуусан. Өнөөдөр Сүхбаттайгаа уулзлаа. Сүхбат бол дэлхийн том бөхчүүдийн нэг мөнөөс юм. Тэгээ хүнээс айхгүй барилдана гэдэг бол өөрийнхөө боломжийг гаргах тийм одоо нөхцөл болцоо гарч ирж байгаа юм л да. Ерөөсөө сэтгэл зүйтэй шууд л одоо барилдаан болол. Хин одоо тэр зоригтой хин өөрийнхөө итгэл найдар хүч тэмүүлээ гаргаж барилж чадсан хүн бол өөрийнхөө боломжийг гаргаж чаддаг. Энэ давуу тал бол Сүхбат байсан. Нэг олон улсын тэмцээнс ирээд Жэний хараа гэдэг гуяа харуулаа. Гуйны дотор л жигтэй ном хөхөрчж. Яасан гэсэн нэг мө Ираны дураар хазаад. Юу ч хазаад гэсэн барилдаад би
оноо авахгүй эргүүлсэн жаан дурагчсан салтан толгой гэж хазаад тэгэхээр нь явагч нь тэгэхээр би ингээд төмсгнөөс нь давхар хазаад ингээд татсан төрхөд хам сумдын бил шүү дээ. Төнөг шунаа цэвэр унсан би ч төмсгийн барьсан хэвээр дарсаар байгаа цэвэр дарсан нөхч шүүгчүү заагаад ингээд заагаад намайг төмсөг хазлаг заагаад байгаа шүүгчдийн анзаарав. Би чэйшин дөрөө төмсгийн татгаж ингээд хэвдээдсэн. Гэдэг ярьжсэн батхад тэр бүх хазаагүй манайд төмсгөхгүй шүү дээ. Улсын аваргалтлаа би тэмцэн явна аминдаа бас нэг дөр мөнгө биддээсэн чинь. За, зөндөө дарганы дээр батбууд байхгүй. Том хурл. Том хурл 48 50 50 тий. Зөвлөс биш үү? Одоо оронгуут гэж байгаа юм. За. 48 тэр явна 50 тэр явна 57 хэдэн садан 60 ингээд 50 гэж 60-аад амраа момраа гэж танилцуулжсэн 70 дээр ихгүй жиний 2 ихгүй явна. Даяа. За 80-ыг асуулт байна л. Байл сүкот их ухаантай хөвт. Сүкот энэ жил улсын аваргасан сүкот өгнө явах нь. Тэгтээ одоо сүкот их ухаантай хөвт. Энэ жил одоо сүкот рахыг явуулаад энэ сайхан рахыг үзэх гэж байна. Одоо өөрөө байраа тавьж өгөөд дараа жил өөрөө үздэг гэж. Багш юу наяа би. Нөгөө шиг багш юм яа. Чи ахна багш өөрөө юм ярих нэ. Нөгөө багш би. Чи хэд гасдаг юм гэсэн. Сүкотна. Би 4 гасдаг. Обортой. Жинхэнэ хасмаас харцсан шүү дээ. Сукат хийдэж чинь 8 гэж. Мөн чи юу их гасдаг, чи нэг их гасдаг байж энэ ч өнжсөн дээр өнжсөн гэдэг чи тавгаад авчихсан. Чи мөн даараа харуулж шүү. Тэгээ Олимпиад 2 удаа шагналтай харилцсан. 1988 оны Сеул Олимпиадч уралдаж 5 дугаар харилцсан. Сукат манад амжилтыг бол ер нь бол энгүй амжилтыг бол гаргасан. Энэ клубүүдийн чөлөөтгөн аргуулад манай сухчин зодог тайлдаг жилээ. Сумын азар, Сүхбат, Бомбаяр, Гандахтай бүгдэн танилцсан, бүгдийг ялсан. Тэгээ төрүүлсэн. Чөлөөтөр шүү дээ. Тэгээ зодог тайлаад хүүдээ зодгоо тайлж өгөөд үйл ажиллагаа басан. Тэгэхэд барилдаанаас бууж ирчихэд Сумын азар, Гандахт хоёр хэлжээс үгүй шүү. За хоёр дүү дэвжэн дээр ахаасаа хөл авч сурчээж дэлхийд барилдсан шүү. Та нар яагаад ч гүнэж зэмэлжээс. Энэ бол одоо залуу үедээ хэлж байгаа зодог тайлж байгаа бүхэн хатуулж өнөөг байсан. Дэвжэн дээр надаас хөл авчиж, оноо салгаж иж дэлхийд үзэж та нар гэжсэн. Үнэхээр тэрэд бол тэр өдөр манайс бол оноо авч чадаагүй. Социализмын үед чинь 12 сарын 10 сар нь одоо яг засгийн хоолой байр хорлол одоо Баянгал Улаанбаатар ресторанд байрлаад л тэгээд үндсэндээ аргэрийн маань ихнэр хүүхдүүд маань л авч явдаг байсан. Ороо унтчихсан гэрээ устгаж авсан ч Сүхбат. Чи хаав нэг гэртээ гэсэн чи яаралтай хүрээд тэр. Чи аанаас би Баянгалд байна. Чи үүдээр орж ирэхдээ басуу агшд харагдж болохгүй шүү. Басуу агш харчвал одоо бидний гарахгүй гэдэг. Тэгээ Баянгал очлоо ямар тэр үуч гар уц гэж байсан биш, дуудах дохой байсан биш. Ямар ч байсан үүдээр нь орлоо басуу агш алга байна. Тэгэл дээшээ эн чин 6 7 дахь байсан юм чинь. Дахиад дэс манер үжээ лептэн дээр гараа зогссон хүн дараа зогсчих. Тэгээ хоёлаа лифтер багуу шатаар буугаад тэг галтгаар дэмцсэн санах юм. Галтгаар дэмцсэн цухтаж баг хүн халуурсан байсан гэсэн чинь тэмцээнд явахын урд өдөр нөгөө шгшээг тамирчин бэлтгэл гарцсан. Тэгээ байралцсан маргааш жилийн нөгөөд нь явахсан тэгээд хүн халуураад байна гэдэг очиж нөгөө уулзчихад тэгээ ботчихсан. Одоо Баянгалаас сая орж ирэхдээ санжин дээр оргож байгаа сансан инээд үрээд энэ тэн чимээр хоёул чоч дахиад юу болов яав гэл ингэ явжсэн. Зүгээр л хилээл хүүхэд халуурлаа гэл явахын оронд тэгэж л одоо адал явдал болгож ирсэн. Ийм түүх сонин түүх санаанд орж байна. Муу ямар хашиг хүмүүс тэгээд байгаа. Манай юу ч байдаг байсан. Коло байхгүй юу ч. Хизээ. Ер нь 90 он ч хэлээд. Ингэдэг кол амжих гэсэн. Гэс гэдэг байхгүй. Гастай голооч Монгол байдгүй байх шүү. Одоо гадаад явд мэдэл байж. Тэгс баяна муу ямар тэгчих. Ухааны хүн шүү муу чинь. Янз бүр колоор байж ийш тийш нэг харж байсан. Пич доо энэ онгот юм байгаа да. Хитэн ерөөс энэ Монгол кигээгүй юм чинь ерөөс байгаа. Муу ямар нас. Пити хуцаад энэ онгоож таараа. Хэмдэрээс юм хийж онгоод найс. Үгүй барахгүй тавьж урдаа тавьчихгүй. Хараад ирсэн гэдэг шүү. Тэгээ хоолоо идчихсэн бид муу яваад наад муу явс яаж онгоолох вэ гэж. Хоолоо идчихсэн аа муу яваад нөгөө колоо хараа сууд. Одоо онгоог хаанаас л онгоод явсан. Үүсэж хөөхөө ирэнгүүтээ. Скус мингүүд пс гэж онгоолж ирсэн.
Би хэлсэж онгоод гэн байгаа. Наа чи юу шаач явчихаа дээрээс нь шээс. Зүгээр нэг цэцээваа гэсэн. Юу л да Сүхбатын барилдаа нэг бол би одоо ингээ бодож байхад бол яг өөрийн характераар л. Барилдааны ур чадвар сайн эзэмшсэн, хөлдөө алдахгүй. Ямар нэгэн барилдааны одоо явц сүнтхний хөлийг авдаг. Авсан хөлөө бол гүйцээж одоо ялалт болгож чаддаг. Тийм нэгтэн юм ба. Зааланд нэг барилдгүй нөгөө яг шигшээд байдаг байсан болохоор наадмар манад Сүхбат маань их одтой барилдаг. Би улсын байранд нэрсө 2 дахь жилдээ начин болсон шүү дээ. Эхний жилд 4-5 даванд би унаал бажинаа би хэнд боллаа. Тэгээд би дараагийн жилд би шууд начин болсон шүү дээ. Тэгэхэд Эрдэнэ ч аслан одоо манай Төв аймгийн Баян зүрх сумын хөнөлтэй би одоо Төв аймгийн алаах төв нэг газрын гол хөвгт гэж шүү дээ. Тэгэхээр Эрдэнэ ч рүү Монголд яг хэлдэг чиний хүн чанар гаргасан хунаад. За минийхөө чи дэмжлэг тусцаа байхгүй. За минийхөө чи сайн барилдах тодорхой юм чи бүх хөрхөн тодорхой юм. Ахын чамаа нэг удаас гарын чинь зөөл явуулчихъя. Чамаа 3 даванд авлаа шүү. За минийхөө сайн барилдаг тухан дээр үнсээд чи тэтгэв цол авнаа минийхөө гэж хэлээд надад урам өгсөн. Тэгээ юу тэрээс өөрөөсөө нэг хүнд чамлуулж үзээгүй өөрөө л ганцхан амлж унжсэн болохоос маш сайхан байлцсан. Эдний үеэс хамгийн түрүүнд чи начин болсон. Тэгээ би начин болохтой байл бас их баярлсан, үнэхээр баярлсан. Хүчтэй өрсөлдөгчөнд авсан залуу Сүхбат Эрдэнэ баярнаар тав давж наадамчин болмон баясуу. Тэгээ би 7-гийн даванд 6-гийн даванд би тулгаа заанаар 6 баталж ирсэн. 88 тулгаа заан чи бүр заан болсон жил юм байна тулгаа жил. Тэгээ чинь улсын аваар заан болсон ш тулгаа. Тэгэхэд тулгаа заан цомот Сүхбатыг авчихсан. Тэгээд заан тулгаа заантай барьчлаа бас амаргүй аргагүй бертам авчлаа да. Тэгээ бодож ирсэн. Тэгтэл тулгаа зааны ганцхан арал баруун тэр чихэн өргөөл тавьчихсан. Тэгээд тэр жил 7-гийн даван цэрэн дөхтөг аврал дамжсэн. Тэгээд цэрэн дөхтөг аврал тэр жил төгөлсөн. Би бол ер нь начин цол авснаас нь хойш бүх барилдаан утсан ер нь бол бараг л таслаа гэл айгүй олон цагаар суугаал тий. Тэгэл хоолунд хийж их очино. За тэгээд хамгийн түрүүнд заан болсон 90 онд. За тэгээд барилдаан удна гэж байхгүй. Би Сүхбатыг барилдаад удаад золгоод бүр шодоод тэгээ барилж ясны би л санахгүй. Их хурдан бол аюул хаяал унаад унцдаг. За хөдөө навчлаа. Өргөд гаргаад ирдээ. Яцаа заамшиг гараад тавьлаа. 70 жилээр үзүүлээд багуучуур баруун талтаа шүү дээ. Тэгэхэд тэр жил Батэрдэн аврагтай барилдахад зүүн талаараа зүүн талд нь итэж өсөөр суулгацсан. Урдаараа үйлс татахт нь итгэмхийг энэ дэр Эрдэнэ заантай тунахтай хийнэ гэж билжсэн мэх нь яг Батэрдэн аврагтай барилдахад барьцсан орж ирээд Батэрдэн аврагч үйлс татсан манай Сүхбат итсэн тэгээд тэгээд бүгдэнд нь ингээд хэлэхэд Батэрдэн бол ерөөсөө дээр цэрэн дөхт аврагт нэг заам ахтаа унсан. Тэрнээс ширэн одоо олон дунаагүй шүү. Дөрөв төрүүлж 5 төрүүлэхэд нь би бас нэг тэмээ бас нэг одоо юу гэдэг нь найз гэдэг бас төрхөө унахсан гэж хайшааг бас тийм мөргөө унахсан гэж хайшаа нэг итэд унахсан юм яг цаг. Ингээд атахгүй тэгэхээр ингээс уушна. Хүчиндээ. Энэ юунес идэв юм. Би чи хоёул үзчих жоо тонгож байгаа шүү дээ. Би чи тухтаад ингээд тавиад ингээс болгочих. Батэрдэнтэй барилдахаар болчлоо гэл тэгэнгүүт нь за ойлгомжтой. Тэгээд тэр барилдаан л чараагүй хажуу тэшээгээ харцсан нөгөө хүнтэйгээ ойл яриад сууж исэн чил ваа гэл зүгээр л гашхраан болоод ингээл харсан чи манай хүн ч тэнд зүгээрс тэнгицэн л гүйж явна. Тэгэл миний нүд чи ингээл юм харахаа байлал бүрхцсэн. Тэр наадамд битээ жилд барилдаан тэр авраг бол ер нь 88-аас 95 хүртэл бараг зааланд ундгүй. Ер нь аврагчийн унаагүй байж байгаа Сүхбат унсан шүү дээ. Ер нь бол өөрөө сүултэн тэгж харамсдаг юм. Онжоогоод нэг дэмий юмд нь бас хэтрүүлэх юмд навч би завсарны юм яалаа тэгэл. Цагаахан болохоор л хамаагүй ярьж явахгүй хүн ч ер нь тийм гээд. Тэгсэн чинь дамдаа авраг мууян авраг хийж гисэн. За дүүх одоо дахиад нэг хоёроо тоолохгүй юу та гэсэн. Техникээ тэгэхээр төрүүлж байгаа. Үзүүр төрөний барилдаанд хүрээд ирсэн байхгүй. Тэгэл би
Уг нь одоо төрүүлчүүд түүх юм да гэлсэн. Өө сараа минь юу төрүүлэх? Тарих хагарлаа. Зүгээр бошоохон л барилдаанд осоосаа гэж бодож ийн гэлдэгсэн байхгүй. Хүмүүс тэгдэхгүй. Яг тэр үед та юу бодож ирсэн? Наад биш бодогдох юм байхгүй. Зүгээр гараад барилдана гэж бодож байгаа. Тэгээд би гарах гээд ухсаад гарах гэсэн чинь манай найз дуудаж оч зогссон үгүй. Адэ төмөрөгш Эрдэнэ баяр би одоо Талигаас Ганбаатар өмнөгөө нэвтрүүлэгч энэ манай эхнэр эдгээр яг бүгд байж харуулсан гэж. Тэгэхээр шууд хоёр утас хүч усч. Тэгээд ерөөсөө зөвлөгөө авч байгаа юм ерөөсөө байхгүй. Араа тэгээ гараа дайраа тэгээ халаад хэлгээд. Бажны мөх Ганбаатар суу. Чи ямар усд үзүүлж үзээгүй зам биш. Байж. Тэгээд таавар нь бүр 4-5 ая халуунцаа уулгах гэж байгаа. Тэр сайхан гоочоо сайхан уншд мэдрэмжтэй уншд. Тэгш би тийм сэтгэлийг хөөрөлтөө. Зүгээр л нохоосоо дайрах гэдэг. Ажин болгоо сайхан 50 уугаад 50 шахацсан. Сэтгэлийн хөөрөлтэй хүн л да. Тэг хөөрлөөрөө барилдахаараа бас хэний ч аян хин ч унчна гэдэг тийм л юм байгаа юм л да. Тэгээ яг тэр үед нь яг туршлагатай хүн байсан бол жаахан тайвшруулад тэгээ жаахан төвлөрүүлээд ингээ барилдсан болвол тэр үед яг ингээ бажин авах гэхгүй юу. Тэгэхээр би дэс гүг авчихгүй юу. Тэг ингээ иргэ хас бажин алгуулсан. Тэгсэн чинь Ганбаатар явж татаад суулгачих. Тэр тактик хийж штт. Би гацгаас жоон зогсоош хөрчтэй юм уу би. Дэдээ тэр үед чинь тэгэл ухаан л оруулж байгаа юм тийм ээ. Намайг гарангууд уцаас уучсан байл тийм би тэгвэл тийшээ. Балжины маргтай бол ер нь бараг зааланд хараад унаагүй байж байгаа наадмаар болж байгаа. Тэн дээр ажээ төмөрөгч жаахан яарсан баг, манай сүхэж жаахан хөөрсөн баг. Халуун дээр гарч барилдсан маягтай гаргаа барилдсан. Тэр орон дөрүүлсэн балжаа аврах маань нэг ухс гэж гаргаснаа. Тэгээд гамбал зааны хэлснээр гамбал зам бол хэлсэн маань чи ямар үзүүрлж үзүүг арсан. Суугаа сайхан тайван бод цаав гэд. Тэгээд балжаа руу суу цаавж явахдаа сүхэттэй ерөөсөө сэврүү барилж болохгүй мэл хав барьж барилдах юм байна. Гэж тактик боловсруулах гарсан. Тэрнийхээ хүчинд бол балжаа аврах бараг хийдгөө баруун хавраагаа хийж манай сүхтэйг давсан. Улсаймгийн аран болгосон харьяат бүгд нарийн тунгадар тусын гавья тамирчин бүгд нарийн тунгадар тусын ЗААН байлчин юм. Найн давж төрүүлээ. Тэгж одоо түүхтэйгээр үзүүлсэн. Тэгээд барилдад дуусчаад гэртээ хараад тэгжсэн. Би ямар тэнийг юм бэ? Тэр үед миний толгой яагаад ажиллаагүй юм бэ? Ганцхан барилдаан байж хат чинь гүрийчихгүй өстөн. Яа гээл тэгэл толгойгоо гашаагаал бодоол өстө. Тэр орой айгүй харамссан шүү дээ өөрөө. Тэгээд ажны аврагтаа нэг тэр наадганд унаад. Тэрнээс хойш 15 яваад байгаа. Тэгээд бид тэр сүүл ярьжсэн. Чи наадмаас хойш 14 унаад наадмаар ганц л хаях хэвээр газар алдлаа да гэд ярьжсэн. Тэгээд яг надад тэгэхгүй яст чи нэрээ килод ерөөсөө ястаа кичиг бол гэдэг байсан. Альтнаар одоо 20-30 уусан чи яад тухайд хайр авраг болцсон юм чинь тийм ээ. Тэгэхээр тухайд авраг бондоо дэтэж бас өгөөгүй шүү. Сүүлд нь одоо мөнх хөрдөн бажны үед чинь нэхэж цолоолгосон шүү дээ. Тэгээд ер нь боёмдаа одоо тэгээд сухад болохоор тэгээд нэг арслангийн тухай яриа тэгээд гомл тэгэхээр гэж боддог баг. Ойлгодог байх л та тийм. Тэгэхээр ард түмэн бол энийг ингээд яриач л гэдэг байхгүй юу. Харамсч явдаг юм бол 70 жилийн ойгоор Бат Эрдэнэ аврагыг хаяж үзүүлсэн. Энэ бол улсын арслан цолыг авах үед бүрэн болсон хангасан юм. Тэгээд одоо энэ цолыг өгөөгүй. Тэрчээтэй хойд бол цолыг ахиулж өгдөг тийм. Тэр үед яагаад юм журам нөржлөгтөөд цолоо өгөөгүй юм байл. Тэгээд гард гэдэг цол гарч ирээд тэгээд нэг тийм хүн бас харцаг гард гэдэг чинь сүгэлд нь гарч ирсэн цол шүү дээ. Нөгөө л зэвсгэлийн үед зэгсэлтийн үе байхгүй. Монгол улсын наадам төрүүлсэн бүх арсан цол аав. Төрүүлсэн бүх дахиж төрүүлвэл арга цол аав. Хуучин одоо төгшөөн жилүүдэд үзүүрсэн бөгөөд арсан цол өгчээсэн. Энэ арсан цолыг манай Сүхбатад үндсэндээ 3 өгч 3 буцаасан байдیں۔ Нэгдүгээр асуудал нь ирэмбний асуудлаас болоод баяр наадмын гамшаар ороод үнэлэх зурагдаагүй. Арсан цол нэмлэх. Хоёрдугаар асуудал нь зэстийн зүйлээр хуралж байхад ахмад арслангууд маань энэ цолыг чинь барилдаж авдаг болохоос хуралдаж авдаг юм гэж хэлээд хүчинг болгоцсон. Гурав дахь удаад нь тэр арсан цол олгоод би санжаан сосорон гавьяад Сүхбат хоёр Монголыг сурчлах өдрөө Францад явжсэн. Тэр энэ арсан цол олголоо гэд мэйлээр бичигдээд бөөм баяруулаад тэндээс монголчууд цуглаж
Манайч бага харсан марсан бэлгэлсэн шүү. Бага харсан тэгээд. Тэгээ хүрээд ирсэн өвчин болц яасан гэсэн баяр наадмын тухай хууль гараад Гарьдгийн цолыг гарсан. Тэгээд яг үндсэндээ одоо том зөвхөт отоос болж жилийн цол гарсан баг. Ер нь бол яаж одоо 8 давсан хонд яах хэвтэй юм. Энэ чинь онцгой жилийн гэдэг юмыг бол одоо сүхбат л үйлчилсэнгүй бос тунд одоо бүгд л үйлчилсэн шүү дээ ч одоо биднээс хойш бол боломжгүй дарав даваад л шууд авраг гэдэг цолыг авч ийн зүрлээд л авч ийн. За одоо ер нь тэгэхэд ийм л байгаа л да. Үндэсний үг чинь мууян авраг баямх авраг яагаад 60 хүртэл барилдсан тийм ээ. 60 гартаа барилдсаас. Энд чинь бүхийн дүрмэнд уялдаа та. Монголын бүхийн ганц сайхан одоо төрөний хэлдэг чанар жуудаг дэг жааг одоо ёс юу тийм ээ. Бүх юм талаас одоо монгол гэж үүрэн утсан шүү дээ. Жижиг хүн гэхгүй, том хүн гэхгүй, хөнгөн жиг хүн гэхгүй одоо оргил бол даваад хоёр барилж исэн үе байгаа шүү дээ. Тийм ээ. Хамгийн өндөр, хамгийн жижиг хоёр барилж исэн. Энэ Монгол бүх гайхамшиг аа. Байдаг байранд л байх хэрэгтэй. Одоо энэ шин дүрм ахмадуудыг жийсэн, гадуурхсан одоо авч хайсан. Цолтонгуудаа хөндлөгөө байсан. Дайсан дүрм байгаа маа. Одоо энийг ирж хараач гэж зөндөө хэлдэг. Нэг жоохон бүхэд одоо шууд оноолт нуглагаар хүрэх чинь нөгөө миний том цол хэрэг алах шүү дээ. Тэр угт чи хүрэх чинь нуглал өгч би яах гэдэг вэ том цолыг зовж аваад байгаа юм. Тийм ээ. Тэгээд цолны нэр хүнний асуудал унж байгаа юм. Хоёр цолны чанаргүй болчих. Тэгээд дүрмөө ярих юм бол ингэж байгаа байхгүй юу? Найрыг заалга болгосон гэдэг байгаа байхгүй юу? Хүн л юм чинь тэгээ найр тгэл юм бол тэгээ найр үедээ гадаа найрч л байгаа шүү дээ. Дүрм журм хоёр их олон өөрчлөлтөд ирэхээр яадаг вүлээ? Будлаантай болдог байхгүй. Зохиод хэрвээ хуучин журам үйлчлээд арсан зол өгсөн бол цолны эрэм бэхөөр болно. Ам авалт ихээр болно. Манайр бол дээшээ барилдаад дахиад төрүүлэхгүй үзүүрлэх төрүүлэх асуудал хэд байхыг үйл харахгүй. Ер нь бүх хүнд цол дагаж байргаж цолны эрэм гэж байна шүү дээ. Тэгээ тогтоогдох юм бол нэг тэр одоо амьд зэрэг байгаа 56 арслангаас одоо би 90 тэнгээр ангоо шиг сайхан бол 14-т ордог юм. Орох юм элэг л болно бол. Арслан болчихвол. Тэгээ 14-т орчин. Гандах 3 үзүүлснээр баг эхний 10-т орж байгаа байхгүй юу? Тэгээд одоо бүгдээр Норвег биелүүлсэн байд өгдгөө цолгодод. Сумын одооч гэсэн одоо тэгээд бас ардамнтай бас л арслан гэж хэлж чадахгүй явж байгаа сүүлдэн тэгээд нэг одоо жилийн нэг ойгоор 2 цол авцсан шүү дээ. Тийм ээ? Дөрвөл арслан болоод цоод өөр дөрвөл авраг болоо явцсан шүү дээ. Тэр юст авсан заан гэж одоо мегмурган шмэгмурган бичсэн ном байдгийн. Тэгээ ваагын өөрийнх нь их зурагтай тийм гоё. Тэн дээр маш тодорхой бичсэн. Тэгээд тэр жил чи нөгөө 6-гийн даванд мөнгө насантай маргалцсан шүү дээ тэр чинь. Нэг гарцааг баяцсан юм дээр дахиж барилдуулна юм тийм гээд. Бүхэн чинь мэдэрдэг байхгүй юу? Тэгээ мэдэрнэ гэж бас нэг өөрөө бас нэг барилж байгаа юм бас. За би төрүүлж гадарчлаа да тийм ээ. За би нэг жоохон чодохгүй цагийн чи гэж хүн шийдэж хэлэх бодохгүй шүү дээ. Зүгээр өөрөө мэдсээр зарим бүдлээд байдаг байхгүй юу? Заавал давах хэрэгтэй юм шиг тийм үстэй. Тэнд чинь өвдөг тохоо аль нэг л газар хүрсэн байхад гэдэг чинь тэр чинь заа бич унж байгаа хүн чинь зааж би чинь авсаал унахын дээр гэдэг юм. Юун тэрх хүний бодол гэдэг чинь маш хурдан нэснүүд ойдоор хэмжигдэхдүүдийг мэдрэгдэг гэж үзээ тэрийг бол мэдэрчлээ. Тэгээ гарцаагүй байчаа дахиад барилч гэл манай хүн өөрөө гойдөггүй учраас гараа барилтаа дахиад баруулын авалц цаа хийж. Барилтанд бол тийм ампантай барилтаа хийдгүүсэн шүү дээ бүгд. Юуны бас нэг тоог үүснэ гэдэг шиг тэн дээр тэгэхэд үндсэндээ тэр жил наадмаар 9 тавсан байхгүй. Ер нь бол манай Сүхбатын чинь хамгийн сайхан чанар тийш. Ер нь үнтэй л яваа. За чи тэгж байгаа бол тэгэл юм тайлаад илүүсээ тайлаад өгч чинь үзэж байгаа бол чи тэгсэн ингэсэн гэж ерөөс амьдралдаа маргаж байгаа хүйч би бол тэрийг бол одоо өстө хөөхтэй байхасаа барилцсан болохоор тэрийг бол үнэхээр мэдэж. Би бол яг нэг ард түмэн жоохон хүндрэлтэй байгаа чанар нь нэг өөрийнхөө барилдаад өгөл өгсөн шиг давал давсан шиг болчдөг. Тэр нь жоохон шудраг байгаад хүн амтан ард түмээс хүндлэлт юм л боддیں۔ Одоо нэг хүүхдүүд чинь тэгэл одоо тэрийг унтчаал тэгэл бас зэрэг дивэл шудраггүй болчиход байгаа юм л бодоод байгаа. Яг цэвэрхэн барилтыг өөрөө бол ер нь төвчээртэй. Ер нь бол яг үндэсний хөх дотор бас нуруугаар авсан амхан талдаа урддаг ш жижигвтер талд. Гэтэ өргөн өөрөө баким. Тийм хүмүүсээ хоёр гар сарвуул ерөөсөө энийг өөрөө ямар ч үнэ тогтоохгүй гарал аваа явчихдаг. Тэг бөхч өөрөө бас хүний чудаг байх ш бас. Тэгээ үнэхээр яг хоёр ухаан уралдаж ш. Хоёр ухаантай уралдаж чинь. Бэр уралдаж чинь. Бүх юм уралдаж ш. Зайл мих уралдаж чинь. Тийм ээ? Авсгаас амбаа уралдаж чинь. Бүх талаас уралдаж ш. Тэгээд ямар сэндэд хамгийн багтаад би зүгээр яг хүүхдүүд залуучууд одоо ирээд бас бүх болж байгаа юм тийм ээ. Чудагтай байх хэвээр.
харамсалтайгаар тэр арслан цолоо цээжиндээ шивүүлээ тэгээд байжгаад бурхны оронд очлаа. Би багш хүний хувьд бол энд их харамсч явдаг. Ер нь их олон хүн сүхтэг манад арслал гэж үздэг. Тэгээ тэр ч утгаараа бас хөөрөлтөй нэг өдөр уцтаад орой шүү дээ. Хүн нэг өнгөчсөн баха. Чи хаав нэг гэртээ нүсэн хүрээд дэргэн би очиж чадахгүй гэсэн. Юу хийж байгаас маргааш шанд үзүүлнэ гэдэг. Луцаа тавьчихсан. Тэгсэн харин тэжин дээр арсан цоо шивүүлээ сууж исэн юм бэл. Маргааш нь нөгөөд нь ашууд уулзсан. Чи энийг хараад ингээд дэлгсэн. Яг тухайд арслан гэж харагдаагүй. Нэр шарахсаар одоо тэр зүүнний шивэстэй. Хамгийн чинь унчхлаар наа чи арслан биш байцаагаж харагдана. Чи дэмим хийлээд гэсэн. Яад. Өгдгөө цолын өөр дээр хадгалчлаа. Би ер нь арслангийн хэрэмтэй бөх гээд. Ингээд хөөрчөөсөн санагдаж байна. Яг л өөрөө өгөөгөөс өөртөө шиг өгчийгээд ингээд бас сэтгэлээр одоо миний аваад зөвшөөрөөгүй л тэгээд яхаа би өөрөө орой нууцаа тэгээд өөрөө авчил чивцсэн. Тэгээд орой ирэхэд цээжиндээ нэлээ ингээд одоо ч бас авдсан шүү дээ. Өөр хуулаар авдна. Тэгэл чийсэн тэгээд муу юм болохгүй. Америкийн нэгдсэн улсад амьдч өдөрт нь би яг өгтөж аваад Шонхор дээд сургуулийнхаа тэнхим эрхлэгчийг болгоод би жид гараа ажилласан. Энэ хугацаанд бол надад бол ганцхан хэлдэг юм арслан цолоо авах гэсэн багшаа. Би хэлдэг байсан. Чи авноо тэртээ тэргүй. Чи бол улсын их баянадам их том ойгоор үзүүлсэн бөх авах ёстой. Нэгт хоёрдугаарт төрүүлсэн бөх чи аврус бол өгч юм дарсан өгөхгүй байх юм биш байхгүй. Гэзээ нэгэн цагт авна гэсэн хурдан авчихмаар байна. Баян хонгор аймагт очиж арслан цолынхаа би юу цолыг милалгын наадам гэмээр барилдмаар байна. Барилдаа зохиомоор жинж хэлдэг бас нэрүнд би их өрөвдөж байсан. Тэгээд одоо энэ хэрэг ингээд küssen ясаар битсэнгүү тэгээд өнгөрлөө. Гэхдээ би өнөөдөр ямар ч байсан Монголын бүхний төвхөнд бол Монгол улсын арслан цолтой бөхөө гэдэг бол кэншин батгата нэг өдрийн хүний цолыг эртээрээ цагт өгнө гэдэгт би итгэж явдаг. Найз нөхд нь арслангийн 90 минугээд шүлэг хүрт бичсэн тэр шүлгэн сайхан шүлэг. За сайхан үргэж болсон цоггөр начин бас нэг сайхан шүлэг өгсөн. Сосор орон гавьяд бас нэг сайхан дуу шүлэг өгсөн. Ер нь тэр шүлэг дуу хоёрыг харахад манай сүхтийн үндсэн характер тэндээс харагдана. Уннахаданч нэхэн заяата давхадан чүцэлмэх байсалта данч цагаан цайлган дамагучтэй арслангийн гэрэмбэтэй цаанаминоозе. Явах жилийнх нь наадмаар юм байна. Намар явсан. Мөнгөрд нь авсан. Аваад сухад хайсан. Тэгээ мөнгөрд нь засуулсаа дахиад барилдъя гэсэн байна. Тэгээд сухад би чамтай наадам болгонд 2 барилгах юм байдал. Тэ захмааг өгөхгүй би явлаа гэд. Тэгээд ёстой дэмжиг өмсөл гарсан хөрхий наадмын сэнгэлдэх тэр чигээр уйлал асуусан шүү дээ. За бас нэг өөрийнх нь ярьж хөөрчсэн баярлууштай юм. Монгол улсын ерөнхийлөгч Багванд Америкт ажиллаар очиход тэндээс монголчуудыг цуглуулж манай Сүхбатад Гарьд цолных нь тэмдгийг зөөж Гарьд цолын баталгааж өгсөн тэрэнд бол их баярлсан байт юм аа. Тэгээ эд маань Америк 5 жил болчиход эргэж ирсэн. Эргэж ирээд бид ороо нэг бөөн баяр болоод биш нэг Гарьд мэрдийн угаах юм бодвол. Алив тэр Гарьд тэмдэг авид тэр гээд том стакан авчруулаад авчрсан маяг гэл ингээд бужигнмаа хөрх. Тэгсэн зааны тэмдэг гаргаад хоёулангийн. Гүг чи Гарьдаа тэмдэг. Наа чи ерөнхийлөгч очих гэсэн. Ерөнхийлөгч Америкт очих гардуусан Гарьд цолс. Гүг зааны хамт би заан цолонд илүү хайртай юм гэж. Тэгээд өнгөрсөн байхгүй. Тэгээд сүүлд нь ярьж байгаа нэг яриан дундалдаа бас л димэн шол юм ярьж байгаа. Гүг яга заан цолонд төрсөн хамгийн том амт юм биш дийлэх юм гэж. Нэгдүгürt. Хоёрдугаар түмийн заан цолыг чинь өөрийн хүчээр 2 дарааж авсан юм. Гуравт Гарьдыг би жоон голж байгаа. Яг л миний арсланг булааж авсан ирсэн цол. Одоо өөрийнх нь өгчтэй. Миний арсланг булааж ирсэн цолоо. Тийм шиг би заан цолонд хайртай. Гарьд болчиход дараах нь хоёлаа нэг амт тавьж идэг байхгүй тийм ярьсан.
Аяна би занс бүтэнэ гэж. Гэхдээ чи тэгээ гарид болчоо тийм энэ цол гэсэн чи тэр хүүхдийн цолонд би тэрний ерөөсөө тасахгүй байгаа над чи энэ заамаа сайхан байхгүй харин тэгэл заанараа яриха заан сквот гэхэр хүн тань гаридгээс сквот гэх юм шинэ хүүхд гараад ирж айгуул хэлэндээ гэжсэн. Хүн юм цол авч болно тийм ээ. Сайхан цолыг авч болно. Олж болно. Хадгалж авч явах хэцүү. Тийм ээ. Ядаж өмссөн зүйлснээс эхлүү тийм ээ. Ядаж идэж явахаас эхлүү тийм ээ. Ядаж хаана явахаас эхлүү бас хэцүү шүү дээ. Одоо ялангуяа залуу хүүхдүүд энэ жил цол авч जैन. Тэр ядаж цолоо батлах хэрэгтэй. Цолоо баталчлаа. Цолоо хайлах хэрэгтэй. Тэгээ дараа нь цолоо хамгааж авах хэрэгтэй. Бас хамгааж авч өгөх том ажил шүү. Бүгд нарийн томдолсын зан СүХбат улсын зан баяраагаар долоо давж цолоо батглаа. Би дамдаа авраас хойш бүх үедээ барилцсан. ХЭМЭЭХ моя урагчтай би ч одоо тэгэл бас цуг яг нийтний үед нь барилдаж чи үед нь яасан бас. Гастан гар зөрүүлсэн л дээ. Олон зөрүүлж одоогүй аврагуудаа. Тэгээд яг хамгийн онцлог би моя авахтаа бол одоо бас их Вашингтон дарга туулаанд явна. Энтийн тагтлан онгоод орно. Очимсоор бангээр нь цаана болно тэгээд. ХЭМЭЭХ авахтаа болохоор шгшээ авахт байсан. Манай шгшөөгийн ахлах засварлагч болж нэг болсон. Тэгээ нэг удааг авах гэсэн тэгээд. Тэгээд спортод бол тэгээд олон жил ясаахан юу асалтаа нөхөрсөн. Зөвхөн спортч гэлтгүй бас үндэсний үхээ дөрөв ногоон дэвжин дээр сайхан охирсолтой удаад одоо хүүн өртлөөж явлаа байна аа. Миний одоо бас сайхан үнтэй төвлөгч үнтэй багш. Байна аа. Анх хамж үзэнд айгаар юу тэнд хаж болсон юм байна. Гэтэл хоногод бас ч ногоон сонссон. Зөө Гэтэл одоо энэ бүх үйлдэлүүдийн гой хөвлөс сэндэлт гарсан байхгүй. Цул эрдэм байхгүй. Сэндэлт гаврын одоо ганц байгуулсан гавья гэдэг сэндэлт гаврын эд байсан үеийг одоо хинтээ зүүрлэх юм бэ? Зүүрлэх юм байхгүй. Тэр хүний хараа бүх бихий контр гаргасан. Контр хариу мэхийг хийсэн. Давуулж гойдонгууд фижидийг өшгөлдгийг сэндэлт гаргасан. Шуудгнаас тавиулаа буцаага халд утгахыг сэндэлт гаргасан. Шуудгнаас татангууд давхар морддог сэндэлт гаргасан. Хүүхдүүд сэтгэгээгүй шүү дээ. Цэм доктор бүгдээ сэтгэсэн. Тэгэхээр ч бүгдсэн шаа төрдөг байхгүй. Төрн нэрээ. Урлагч нь төрнө шүү дээ. Төрн тийш дээ. Авьяас төрнө. Авьяас төрнө. Авьяас төрнө. Авьяасыг хөгжүүлэхгүй бол авьяас өхөн. Энэ жоохон чанга маа шүү. Тэгмээ weer нэг хүмүүс жоохон нөөгүй гэдэг манай бөхчүү сайн мэднэ. Бүх мэддэг өнөө мэднэ. Одоо бичсэн юм кодекс ингээд харц одоо тэр түүх бол түүх шүү дээ. Тэгээд үзэхэд бол ер нь сайн хүн амсан байт юм биш. Тэ амлт юм байлээ. Тэр талаас тэрсүү гэдэг юм жоохон шартаа гэдэг юм жоохон ааштай ч гэдэг юм тийм ээ. Ер нь цаашаа л энэ өөрөөсөө илүүтэй үснүүхээс ер нь жоохон өөрс дутуу хүн бол ер нь ах жоохон дарга. Ер нь ядарч байгаа үедээ л ганц нэг авнуухаас ер нь ихт нэг доор ядарч байсан гэж хэлж болохгүй. Ер нь илүү л авч ирсэн энэ дандаа урагшаад би ч ам авахт нь өмнөөс нь аягүй айдаг гэсэн шүү дээ. Ямар амар хүн авдаг юм гээл. Жижиг сөхөд анх гарч ирж илаа тэгэл хөөх наач яста мундаг амар хүүхд юм аа. За чи ам авахтаад очиод авчирдаа гээл. Очиод авчиж байгаа юм чи. Тэгэл гарч ирэл ямар байна гээл нэг ингээл нүд дэрмэлдэг. Юу ам аавны бас нэг даваа шүү дээ. Бас нэг даваа шүү. Ухаан даваа. Бас амах хэцүү. Энэ бүхий тайлбарлал бас хугацаа аль талдаа баруун уу зүүн үү тэр ян солгоо юу гэдэг вэ гэж 9 жоор бодчихээ тэгэл тунгаа шинж багшнаастаас өвлдөчээ тэгэл нэг авна шүү дээ. Тэгээ даваа болгон ер нь баяр баясгалан даваа болгон ер нь бас тулаанч тэгэл хамгийн их баярлсан бол одоо тэгээд бачин болчихлоо. Сос их баяраад бас нэрээ авъя гэснээр авчдаг. Ямар ч юм би адиад хүн багштайгаа хэрэлдэж байгаа төртлөө бас буруу ам авч л бас. Буруу ам маяа гэдэг чинь заавал буруу тэр бүхээс бас айх биш. Тэр бүх бэлтгэл сайтай байсан учраас адиад хүмүүс авахуулаагүй битээ ав гэж яхад нь би авчихсан. Би өөрөө бас тэр бүх чиний бүх чи эвгүй штэ гэсэн. Тэгвэл би тэрнээс бүр эвгүй штэ гэж хэлээд. Та давж ирсэн үү? За давна. Хэн байсан бэ? Юу нэ? Давна. Юу нөөхөд цэв ах байсан. Тэ. Усын цэв ах. Үнэхээр сайн байсан үе. 1900
89 оны үед. Дөрвийн дор амлдаг байсан шүү дээ. Тэгэхэд амлж аваад багштайгаа хэрэлдээд бити аваа гэдэг тахтан би аавна. Барилдах цол өгсөн юм байна шүү дээ. Бас чохойдоос гатаас. Сайн хүмүүс яаж хайцтай? Тийм мэдгүй. Яаж хайцтай мэдгүй. Хамтын бүгд мэдгүй шүү дээ. Сайн усууд хизээч хавраа мөр дундахгүй. Юу нэ? Сайн усууд юу нэмдэг гэж би жамдалгүй. Ганцхан нэмд. Маш жоохон жижиг алдаа нэмнэ. Ийм том бүхэн дунд бүх гэж байдаг. Ер нь томцоход баруун хөлийг сайхан аавна. За дээр нь өдрөний ярьдаг тэр алгаддаг, тавхайлдаг. Тэрийг бол одоо ер нь байглаасаа одоо тэр өөрийнх нь биет нь зөгцсөн. За тэр анхны багшнууд адиад төмөрөгч гэж том биетэй хүн байлаа ш. Тэгээд адиад төмөрөгч. Одоо томцохтой бас суурийг бас зөв тавьсан юм уу? Гэж боддоо ер нь бол өөртөө таруулсмаар бол дахимдал тавхайлтгаараа тэрийг бол ямар ч хүний тэсгэхгүй. Одоо манай мэд ингээд алгадахад бас тэр хөрхөөргүй юутэй юм уу? Ер нь анхаасаа сураагүй болоо тэр хоёр багаагийн чи гарчин бас их том гартай ш. Тэрээс нь хоёр гартагаар ярангуулаа сарвуу том цайтай. Тэгээд тэрүүгээрээ тийм өрмөц. Азад олон төрүүлж тэр дэлхийгээс медаль олимпийн чангалт байрыг хүртэл тэр мэхэрэл авсан та. Амхэс одоо амхэд унж үзээгөө. Амхэс одоо хийш үзээгөө. Ер нь бол амхэд ч одоо нэг хүний онгоо байдیں۔ Одоо усын ачин усын дэдэ мэжээх гэж усын ачин. Ой онжоо дээр шүгүргээ тэгээд заасан чинь нөгөөдг нь дэвш харахад дахгүй байсан. Тэгээд тэрээс фокчуу зарга мэдээсээр одоо шүгүр хуулгаа байлцсан гэлээ. Хараад ваагуудаа уулзахад энэсээр бол талаас үлдээ хөхрөсөөр угаас алдаг тийм л сайхан. Нийлээд өдөр гүнтэй амартантай. Бид нэ сайхан саланд гараад гэрүүлгээ сайхан суулаад одоо баяр сайхан гэрүүл байгаа. Манай Сүхбат би тэгээд энэ Төмөн баяр ингээл бүгдээрээ ингээд. Тэгээ маргааш өглөө навсан чинь за Сүхбат арай гайгүй уусан. Чи инкийг үргэж гэдэг. 24 10 гэсэн саарл. Намааг аваад намааг өргөдөг залаас тэр бид гурав давхаал хот руу бас нэг ажил хөсдөгсөн. Ивтраа давчихлаа. Тэгэл явж яасан 32-ын тойг дээрсэн цагдаа цусаадаг юм байна. Шүглдэг. Гэсэн маань би зогсохгүй л гэл. Хаазаа нэмчихлээ. Тэгэл явсан араас сэргийлэх машин көөл. Яваалаасан өөдөлтөд явсаар агаад нэгдүгээр дэлгүүрийн тэн дээрэл зогссон чил урдуур зүгээр цагдаагийн машиныг аль зүгээр кэрээл зогссон. Яг яваарахгүй зогсож байгаа байхгүй. Тэгэл цагдаа яриад. За самраа гэрээ. Та яагаад зүгтаагаад байгаа юм гэсэн чи. Би зүгтаагааг гэсэн. Та зүгтааж тань зогсгосон. Өө тийм үү намайг хөөж байгаа юм уу гэсэн гэж байгаа. Тэгс нөгөө цагдаа хэлгүй болтгүй. Би таныг хөөгөөд байсан шүү дээ. Өө тийм үү намайг хөөгөөд байсан юм уу? Би мэдээгүй шүү дээ гэд. Үний ээг олчдаг гэдэг юм. Тэгээ нөгөөдгөн сүлдээ тэгээд баахан цаг гаргаж хөөсөн зүйл инээдэ хараад болоод үгүй таныг хөөснийг мэдээгүй юм чи одоо би таныг одоо хөөж ингэж хэлгээд яах вэ гэдэг. Одоо онгоо гэдээ ярихад одоо давааны юм заам ба шүү дээ. Тэр одоо гайг байх үедээ нэг ачин болох гэсэн байгаа л да. Тэр хөрхөөр ачин болох гэж байсан ингээл тэрэлжид байсан гэж. Тэгэл эмэгтэй хүний салхин доогор гарахгүй гэх. Хүүж гараад тэгээд тэгэл явдаг. Тэгээд ястаа тахгүй наад нь биэлдээ жигтэй юмс гэж. Тэгсэн чинь одоо хоёрын даваар Харангам одоо Ганбаатар гэдэг одоо ахаа уучлаарай муухай Ганбаатар гэдэг байхгүй юу. Тэр донж байгаа байхгүй. Тэгсэн засуулаа намайг одоо чи гэдэгсэн ахаа намайг одоо чи гэдсэн гэж байгаа. Тэгээд таагаад явуулахгүйсэн гэсэн. Тэгээд яг нэг давдсан юм чи засуулаа нэрээ давгод явуулсан чинь хөрхрийн пивний рекламд олж байгаа. Тэгээд цаашдаа ерөнхийдөө би ингээд зургийн дарга одоо хийя гэх зургийн даргын ажлыг хийж эхэлсэн 13 оноос. Маш олон сайхан уран бүтээл видеос хамтарч ажилласан. Тэгээд манай хүнд ч монголчууд бүгдээ хайртай хааж очсон бүх зүйлд одоо тэр нээлттэй байдаг учраас одоо биднээс хувьд бол хамтран ажиллахад их тийм амар байдаг гэсэн. Морь мал олох, зураг авалт хийх, объект болох гэдэг тэр бол үнэхээр гайхалтай. Том сүхт ороод ирлээ гэж тэгэхэд бүх хүмүүс нь бүхэл байдаг юмаа барьдаг. Тэгээд л ерөөсөө зураг авалт юм тэр дороо бүтдэг. Ийм л сайхан байлаа. Тэгээд биднээс олон сайхан зурхмын гарсан, олон клипэнтэй хамтаж ажилласан. Тэгээ өөрөөсөө манай хамт бол маш их тийм түшигтэй. Тэр хүнийг харахаар бол эрхэн бол одоо ямар ийм жуудагт ёс жуудагтай ийм одоо бас нөхөрсөд байх ёстой маа гэдэг маш том үлгэр дуурайл манай уран бүтээлчд бас өгч ирсэн юм гайхалтай сайхан үг юм аа. Телевизийн урлагт маш их хүнтэй хөв нэмэр орсон хөөн гэж би бас боддгоо.
гэрэл цацарсан нэмсгэл гэдэг гэгэн жаргалыг ямагт авчирдаг энэж явцгай хүмүүсээ. Тэгээд энэ залуучуудад их техник заахтаа өөрөө айгүй тийм сэтгэлээр ер нь бол үндснээ манай Сүхбат их сайн дасгаж өгч. Үнэхээр юм болох байсан. Ер нь бол тэгээд тэр үед бас гадагшаа явтаараад тэр жил манай энэ чөлөөтгийн холбооч гэсэн Сүхбатыг бол ахлах зөвшөөрөгчөөр аваад үлдээд юм хийлгсэн бол үдээд бол чөлөөтийн амжилт бол нэлээд эрт одоо энэ гараагүй амжилтыг бол нэлээд гарах байсан шүү гэсэн юм. Тэгээд сүүлдээ Баян хонгорын бөхчүүдийг бол яг өөрөө дагнаж гарахдаа олон сайхан бас цултан гаргасан шүү дээ ер нь. Бүгд одоо энэ хоёр төгтөр хичээл олон явдаг нэг цаг ирдэг нэг цаг байдаг юм шиг. Дараас дараагийн баяртай уулзсан. Би спортод залуу настай дуусгасан. Одоо хүртэл бас үзчихлээ. Тэгэхээр хоёр хүүхдээ би аваад Америк явж бас хүүхдүүдтэй хөрөнгө оруулалт тийм ээ. Нэгийн 5-д нэгийн 7-р ангид нахад хүүхдүүдээ аваад нэг Америкт хэдэн жил амьдарсан. Тэгээд би наадам бас саналгүй байх. Тэнцээ ганц одоо бидний нас өвчин тэр шүү дээ. Тэгээд би шөнө ганц тэндээд яваад би шөнө бүх үзэж хоноод Америкчуудаа цагаан зөрөөтэй шүү дээ. Тэгээд би өглөө 7 цаг болоход Монголын наадам дуустдаг. Миний ажил эхэлдэг байсан. Дэл нуртын Колорадо мужид байсан. Тэгээд тэнд бол юу яасан бүхэн комисс болно. Бүхэн комиссийн дарга болно. Би өөрөө барилдахгүй шүү дээ. Майхан саваа бэлдэн тэгээд майхан саваа Америкт амар шүү дээ. Бүгдэнд нь хилчин. Тэгээд өөрөөсөө хувийнхаа майхан тавдаг авцраа байнаа л тэгээд өнгөрсөн цэцэг шиг болгочтой шүү дээ. Тэгэл комиссийн дарга нь за таашаа гэл манай хүнийг ирэл хэлчихнэ. Тэгэл нээхтэй нөгөө нэг юм айгуу сүртэй гадаад нэг юм томс гэдэг үстэй. Томоо морь гэдэг чинь өндөр. Морь унаал Монголынхаа далбааг ингээл барайл. Тэгэл өөрөө нэг үг хэлчихнэ. Тэгэл над маяг л бөхөө барилдуулаа шагналаа өгчихнэ. Тэг манай нэг байхад наад минь их гоё болж исэн. Хүмүүс их дуртай байсан. Ягаад гэвэл өөрөө бүх хүн цол өндөртэй хүн тэгээд тэр хэдхэн хүмүүсийн дунд чинь бас нэг жижигхэн наад минь айгу хөөрхөн хийчихэж байгаа юм чи. Тэгээд тэр цолтой хүнээс нөгөө нэг шагналаа авахлаар зэрэг тэд нар чинь айгу их баярлдаг. Тэнд манай Монголоос хөл бөмбөгийн багийн маш олон залуучууд байсан. Тэгээд тэд нар нь ахыгаа ирснийх гээд Гарьд гээд клуб нэгээд тэгэл ерөөс амралтын өдөр болгон хөл бөмбөг тоглолдог тэнд. Тэгээд би бол одоо яг наад гарахын төгслөн байсан. Тэгээд яг 5 жилийн дараа амтхан наадамд гараад ирэхэд үнэхээр бол одоо юу гэдэг дээр одоо баярын хурал болдог гэдэг шиг тийм бороо орж юм шаардсан. Тэгээд би ч одоо бас гурван дэс дөрөв сард яцлаа. Найзаа санагалцч сүүл битсэн шүлэгтэй. Нарны цэцрэгтэй мишэлдэрэ наадамчин төмнөө байсгсан. 8 сүлжээ мэхээр дэлхийн дэвжээнд тодорсон алдарт босоо үеийн аваргыг өвдөг сөхрүүлсэн архал 16 засвалыг ханаруулж налуулсан сүр. Нэг барилдах уу? Би өвөхийн хүслээр бүх болно. Би сэр багшийн жудогийн секцэнд явж байгаа. Би өдөр болгон бэлтгэлтэй авна. Таслахгүй. Заавал жудооч болно. Би өвөд маш хайртай. Охноос гарсан хүүг зээ гинэ. Хүүгөөс гарсан хүүг ач гинэ. Одоохондоо ач тэврэг байна. Монгол улсын тийм хууль байж тээ тэврэг. Од гэх шиг юм бэ. Ганцл байдаг байхгүй. Тэг өөртөө тийм одоо өгчөд юм. Ардын төрийн наадамда арслан цалны ирэмбтэй авч өгөөд байхаар нь аюулхай цээжиндээ мөнхөлсөн уухан төрлөг хадаасан улсын маяг наадмын жахаа уяхан зам тгийн шоронхайн төвлөгдсөн 90 урах цаг